Улсын хурлын дараа гэрхэн бишүүдээ Монгол улсын их хурлын гишүүний хоёроос 2020 оны 4-р сарын 21-ний өдөр улсын хурл дөрвөн мэдүүлсэн гамшгаас хамгаалах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн холбогдох бусад хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг улсын хурл 2020 оны 5-р сарын 8-ний өдрийн нэгдсэн хурлаанаар хэлцэж төслийг эцсийн хэлцүүлэгт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын байнг оронд шилжүүлсэн билээ. Тус байнгын хороо 5 сарын 12-ний өдрийн хурлаанаараа нэгдсэн хурлааны анхны хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төслийн холбогдох зүйл хэсэг заалтад нэм тусхан төслийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг дис дараалал бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хувьбарт бэлтгэсэн хуулийн төслүүдийг та бүхэнд тараасан болно. Их хурлын эрхэм бишүүд ээ. Гамшгаас хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын тэмдэгтийн хураамжийн тухай хууль нэмэлт оруулах тухай онц байдлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хувьбарын төсөл эцсийн хэлцүүлэлт бэлтгэсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны танилцуулгыг хэлцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг баталж өгхийг та бүгдээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.